Манай ээж одоо ингээд дэлгүүр явсан. Ярьж байгаа юм шиг байна. Тэгэхдээ би яг мэдэхгүй. Би муурны биетэй миний хамгийн сайн хичээл бол дуртай хичээл маань зураг зурах гал манай би муурны биетэй. Би үсэн ингэж дуртай. Аа би энэ надад биш. Үгүй биш. Одоо ээж нэг өвлөн наад юм гэдэг юм уу? Үсээ гоё ингээд яг энэ хэсгийг ингээ гаргаад Одоо бүр би ингээд дуртай. Тэгэхээр надад аймар хөөрхөн харагдав. Би энэ хэсгийг жоохон үсээ аваад. Тэгэхээр би өнөөдөр би надад цэцэг найз аймар сонирхол найдад гээд миний хамгийн дотны найз. Ийм би хамгийн дотны найзаа болгоцсон. Манай гээд нөгөө охноо гээд их дутаг байхгүй. Тэгээд тэр их чинь маань ингээд зураг гаргадаг. Гэхдээ ийм биш шүү. Үсээ гоё боосноо задгаад байдаг байхгүй юу заримдаа. Надад ингэдэг. Өнөөдөр би идэх тухайгаа ярина. Би та нартай гоё идэх тухайнуудаа ярих болно. Гэхдээ манай ээж ирэх удаагүй байх. Манай ээж ирэх болсон. Гэхдээ хамгийн амар нь өчигдөр миний шал угаах ангид тэврэлгээ хийх ангид нь ирээгүй номингээ ингээд өнөөдөр ирж манай дүүгээ. Аа миний амар өөр. Yeah, bye bye. Bye. Тэгээд би аймар гомдол. Юм юу вэ? Өнөөдөр би бидтэй FB. А? Чиний хүмүүсийн зураг юм бэ? Ахalta болгоод авчираад. Яа, Хоол тавьсан юм уу? Юу байгаа юм шүү? Нөгөө юу наа. Нөгөө манай дүү үс чинь гоё болсон бэ гэсэн. Аа, нэг тэндээ бараг яваа. Аль юм хийх Гарч дуугаад байгаа Чи манай ээж. Баяраа. Аа? Гаргаж ихтэй хэлээ зөө. За. Өөрөө мэдээ. Үгүй тийш яваа, тийш яв. Загнахгүй, загнахгүй. Надад бас тэжүүд нь бичлэг хийгээ тэ. Аа, би хуучин гэж. Тэгэхгүй юу дөө. Тийш хийгээ. Би энэ Би ямар оруулдаг юм шиг харагдав. Би өөрөө видео хийгээд зүгээр оруулах чи намайг. Би нөгөө танаа заяа. Аа. Би намайг Бичлэг хийсээ. Видео хийсэн болохоор Аа. Тэгээд Тэр дээр яв. Тэгээ энэ би энэ нөгөө энэ хайсан хийх гэдэг. Аа юм хүн юм. Юу авсан юм? Хэдэн чипс авсан юм бэ? Гооч. На хүн зүгээр юм. Оо мандрий дээр авчихсан. А би чипс авна. Bye bye. Аа, би яг TikTok хийдэг. Манай дүү юу гэдэг юм бэ? Авч юм авахгүй. Маа. Тэгээд чипсээ идэх гэсэн. Эхлүүлье гэж бодож байна. Энэ хэсэг энд авахгүй юу? Энэ авахгүй юу? Наа чи энэ талцаагаа аваад 5 3. Маань нэг юм хүү. Хүн бол би дижиг нэг юм багтдаггүй цүнхтэй байсан. Тэгэхээр өвөө аймар гоё ингээ шинэ цүнх авч өгөөд тэгээд энэ аль ингээд оосол тэгээд энэ тэгээд ийшээ би ингээд Чи наад алчир. Тэгээд би. Манайх нөгөө удахгүй нөгөө төгсөх баялаа хийж байгаа болохоор ингээ би хэсэг болсон байхгүй юу? Хата тэгээд энийг ингээ чэйжлээ багш. Тэгээд за ийм тэгээд унда тэгээд энэ хийлээ. Би ингээд андаа ингээд зууж явдаг. Би зүү авахгүй. Ойлоо. Агууд би зүүе гэж бодож байгаа. Тэгээд дандаа зуухгүй. Надтай агууд зүүе гэж бодож байгаа. Тэгээ нэг хоёр ачаал 21. Тэгээд яа. Тэгээд нөгөө талд Харайн том. Дээр хоёр нэрээ энэгээр нэрээ том томоор нь ялгаж хийгээд байсан тийм. Тэгээд одоо энэ дунд хэсгийн дараа нь том би ийш нэг дандаа өн бол юу ч ярихгүй л дээ. Би ч нэг дандаа ингэ цааснууд хийдэг. Ингээд хэрэггүй хэрэггүй цаас хийдэг. Энэ ийш нь би нэг За за. Тэгээд одоо энэ талд Байна. Энэ хэцүү байна тийм. Энэ аймар хэцүү. Тэгээд ийш нь бол баахан байгаа даа. Эм яа. Хараа. Баа Энэ яг жилээ жаргуул хийдэг байгаа. Энэ миний ууд үстэй. Би нэг үдээгүй үлдээх болсон. Би энэ нөгөө дандаа нөгөө том том. Би дандаа Одоо одоо над том том том. Тэгээд Охтууд нөгөө улаан бооцтойгоо зангиатайгаа энэ тэд чи манайх тэд цэцэг авсан. Та тэд цэцэг авахгүй. Нэмэ. Хасаа ингэж том томоор нь тогтол. Үгүй. Үгүй. Тэгээд энэ нэг хуурамч байгаа. Нөгөө самснууд ингээд нэмээд ингээд Баяр. байгаа. Тэгээд энэ бас монгол хэл байна. Монгол хэл бас л нэмээд ингээд Буцаах. Тэгээд илүү болдог байсан бол гоё. Тэгээд энэ дахиад нэг чэйж байгаа ахгүй. Гоё. Юу гэх юм? А тэгтэл тэгээд математикийн дэвтэр дахиад монгол хэлний дэвтэр. Ер нь бол математикийн дэвтэр ганц байгаа. Монгол хэл хичээл бичгийн дэвтэр хоёр явдаг. Тэгээд одоо миний монгол хэлний ном баахан уншаад номнууд зөндөө нэг хадаа. Манайх одоо үсгүй Чиний төлөө. дууссан. Тэгээд та нар үсгээ дууссан уу? Тэгээд дуу хөгжмийн дэвтэр. Тэр нэр том тут хийдэн. Тэгээд энэ нэг Аим гоё хараа. Нэг дэвтэр байгаа, ном байгаа. Юу чи? Бас хоёр явдгийг. Тэгээд пенал. Миний пенал бол ийм нэг керамик хэлсний энэ чинь энэ нэг Өөрөө маш аа. Бэж байхгүй юу? Тэгээд нэг аяга маань аяга маань Бажара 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 бажара. Тэгээд баг номын тайвуур нэг номын тайвуур гэж нэг хүмүүс Тэгээд зүнх маань хоосорж байна. Цүнхтэй жоохон юм хийж явбал аймар хөнгөн байдаг. Аймар хөнгөн гоё байдаг. Тэгээд хэрэггүй зүйлнүүдээ гэхдээ хүлдээгээд тавьчихдаг. Манай бол иймэрхүү байна. А нэгэнтээ болоогүй маань. Одоо ганцхан үзүүлэх юм байна. Одоо энэ нэг одон байгаас энийг ингээ бас айн гоё нууц ном байна. Манай ангийн хүүхэд иймэрхүү ном байгаа гэж ерөөс мэдэхгүй байгаа. Мэдэхгүй. Цаас гэж бодсон да. Ангийн хүүхэд би тэгэхдээ эрэгтэй хүүхэдтэй найзлаагүй баахан эмэгтэй л хүүхэд байгаа. Би ийшээ нэрнүүд хэлнэ за. Эхлээд сүхээ тавиад. Чадахгүй. Энэ өөрөө Өөрөө идэх. Юу гарч байгаа үстэй. Өөр айлгаад чадах байгаа үстэй. Тэгээд. Яа. Алло. Чахлаа. Мэндэрээ мэндэрээ. Сая тэгтээ би жоохон ууцлаа ууцлаарай. Өвөө маань залаад өгнө гээд. Этэй кола. Гоё юм. За энд энтэй нийлүүлье. Энэ чипстэй нийлүүлье. Тийм чипс. Унчлаа новшоо. Үгүй би новш гэж хэлээгүй шүү. Уучлаарай. Одоо ийм тусаа тусаа болсон бүр гарын гай. Ээж аав нар нөгөө салхи гардаг гэж шээ. Оо нөө юу юу. Гол голгоо. Деми юм яриад зүгээр авах юм. Нөгөө хүмүүс хэлжээ нөгөө аав ээж нь. Вэж одоо. Мэндрээга. Тэгээ би жоохон байж дуусах. Мэндрэга идээд дуусгах. Аа манай миний хэзээ авч ирэх нүүд хэцүү ээ. Би чаймыг чи зүрээ гэж бодоод идэ хийхээр шийдсэн байхгүй юу. Гэхдээ би новшоо үгүй би хэзээ сурдаг байхгүй юу. Манай дүү л дандаа хэлээд байдیں۔ Тэгэхээр би та нар битгий муухайгаар ойлгоорой. Юустай л өстэй. Тэгээд чи хэрэг хийж. Нөгөө нөө дандаа миний зарт нөө дандаа шахдаг юм. ийм тал авсан юм чи. Өөрөө ажиллаж байгаа юм та. Ямар сонголт байхгүй. Одоо талар талынх нь харагдахгүй байна л. Ийм гоё шүүслэг. За завччихлаа. Нэмэ түр авч нэмэ гоймо гоймо гоймо. Өөр онгой. Хашаахгүй явчихсан юм уу тий. Одоо яахгүй. Би бол энтэй тавиад энэ чи уцаа тавиад. Миний ундаа би тэр би уугаад. Би мандарин арилгаад байсан хоёр. Тэгээд ингээ хуваагаад ингээ Нэмэ. Мандарингаа тийм. Нэ калатайгаа хадад гоё юм билээ. Гоё юм билээ. За. Энэ өдөр бичлэгээ дуусгая. Надтай хамт байсан бас лайк дараад subscribe дараад юу яагараа. Коммент бичээрэй. Намайг муухай оруулах гэж бодсон. Тэр новшоо гэдэг үгийг та надад 30 бүтээгдэхүүн. За. Энэ өдөр бичлэгээ дуусгая. За бай. Баяртай. Надтай хамт байсан.